Бэлэг биш үү? За. За, эхний асуулт. Би бурханд дуулгавартай байсан, усан онцод байрсан. Ноа. Зөв байна. За, тэр хүн шүү, за тэр хүн. Олон үндэстний эцэг болсон. За, энэ бэ. За, тэр хүн олон үндэстний эцэг болсон. Эцэг юм чинь эрэгтэй л юм шиг юм. Есүс. Есүс гэж амжилттай гурван хариуллаа. За, дараагийн. За, тэр хүн олон үндэстний эцэг болсон. Тэр бэ? Давид. За, Давид гэж амжилттай дахин буруу хариулсан. За. За, гурав дахь хүн дээ. За. Тэр хүн, за, олон үндэстний эцэг болсон. За, тийм бэ. Мосе. За, амжилттай дахин буруу хариуллаа. За, хүн болгон хоёр хариутай байгаа шүү дээ. За, саяны гурван нэг нэг хариутай болсон. За. За, саяны хүнийг би бол хэлэхгүй бүр сүүлд нь дахиж аваад ирнэ. За. За. Би ээжийнхээ хөгшрөлтийн дараа төрсөн хүү. Хөгшин болсон хойно төрсөн гэсэн. Тий. Нас өндөр төрсөн. Өндөр багтан төрсөн. Насан өндөр болсон хойно төрсөн. Хинц хүүхэд те. Монголчууд бол хинц гэж нэрлэдэг дээ. Яг. За. За. За, мэдэхгүй. За. За, мэдэхгүй. За, гурав. За, одоо дөрөв дэх дээр одоо асуудал Мэднэ шүү дээ. Одоо асуудал солигдсон. За, нэг дээр асуудал солигдсон. За. Би ахтайгаа магалдаж дараа нь нэрээ сольсон. Би хэн бэ? Аль нэрийг хэлэх юм? А? Аль нэрийг хэлэх юм? Аль нь ч хамаагүй. Яков. Зөв. Аа, нэгдүгээр гэж усан За, тэр хүн шүү, за тэр хүн зүүд тавьж чаддаг. Египтэд захирагч болсон. Зүүд тавьдаг. За. Йосеф. Йосеф. За. За, дараагийн асуулт. Намайг сагсанд хийж голоор урсгасан. Мосе. Мосе. Би тэнгисийг хоёр хуваасан. Мосе. Мосе. За, би аварга хүнтэй тулалдаж ялсан жаал. Давид. Давид. Би хаан байсан ч зүрх сэтгэлээ бурханд өгсөн. За, хожим Библи дээр бол тийм. Юу нэрийг мартчихсан лээ. Нэг нэр хэл дээ рандом таа гэж юм. За. Өөрийнхөө мэддэг хааны. Чингис хаан. За. Чингис мастер. Яа, пүүжин гэрээн дээр явж байсан шүү. Мартчихжээ ба. За. За, одоо дахиад шинэ асуулт тавья. За, тэр хүн мэргэн ухаан гуйсан хаан. Бурханаас мэргэн ухаан гуйсан хаан. 5 4 Соломон. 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 Би ард түмнээ зоригтойгоор аварсан хатан. За, тэр хүн шүү. За, би ингээд би энэ асуултаа ингэж бэлдсэн. За. Нэрийг мартчихлаа. За, та нарт илүү ойлгомжтой. Тэр хүн бол ард түмнээ зоригтойгоор удирдсан хатан. 5 4 3 Би нэр мэдэхгүй. 2 1. За. Эстер илүү. Эстер хатан. Эстер хатан тий. За, дараагийн асуулт. Би хадам ээждээ үнэнч үлдсэн харь эмэгтэй. Рут. Рут. Би галтай буднаас Бурхны дууг сонссон. Хэн билээ? Галтай будан дундаас Бурхны дуу хоолойг сонссон нэгэн хэн бэ? За. Мосе. Мосе. Зүг юм. За. За, би Иерихоны хэрмийг эзлэхэд удирдсан удирдагч. Иерихогийн хэрэм. Иерихон цамцыг тий. Гидеон. Гидеон биш. За, Гидеон биш. За. Нэгсэн. За, би Иерихо цайзыг эзлэхэд удирдсан удирдагч. 5 4 за. Би Иерихо цайзыг эзлэхэд Иерихо цайзыг нуурсан шүү дээ, тий. Санаж байна уу? Чингис хаан. За. За, одоо дараагийн асуулт. Дараагийн асуулт орж ирсэн. За. Би Бурхныг магтан дуулал бичсэн. Давид. Давид. За, би загсан дотор залбирсан. Иона. Иона. Би арслангийн нүхэнд орсон ч аврагдсан. Хэн билээ? Арслангийн нүхэнд орсон ч аврагдсан. Арслангийн нүх. 5 Даниэл. Даниэл. За, би талбай дээр ажиллаж байгаад гэр бүлтэй болсон. Эмэгтэй хүн биш. За, талбай дээр ажиллаж байгаад гэр бүлтэй болсон эмэгтэй хүн. Рут. Рут. За, за. Би асуултаа гоё зөв сонсож байгаа юм байна. За. Бурхан намайг хүүхэд төрүүлнэ гэхэд би инээсэн бэ. Сара. Сара. Сайн байна. За, би загасчлалаа болиод Иесусыг дагасан. Юу штэ. Эрэгтэй хүн биш үү? Дагалдагч нар нэстээ. Дагалдагч нараас тий. Нэг нэг. Симон. Аа, зөв зөв. Симон. За, дараагийн асуулт. Би Тэнгэр элчээс хүүхэдтэй болох мэдээ сонссон охин. Би хэн бэ? Мариа. Мариа. За, дараагийн асуулт. За, тэр нэгэн Есүсийг хамгаалж гэр бүлээ аваад Египт рүү зугтсан. Йосеф. Йосеф. За, би Есүст баптизм хүртээсэн. Баптист Иохан. За, дараагийн асуулт. За, тэр нэгэн бол загалмай дээр нас барж амилсан. Есүс. Есүс. Сайн байна. За, дараагийн асуулт. За, тэр бол дуусах байхаа. Есүсийн өөдөөс усан дээр алхахыг оролдсон. Петр. Петр. За, би Есүсийн хамгийн хайртай шавь. Хамгийн хайртай тий. Петр юм болов уу? Петр, Иохан, Иаков. За. Тэгээ, за, дараагийн асуулт. Би Есүсийг 30 мөнгөөр худалдсан. Есүсийг 30 мөнгөөр худалдсан би хэн бэ? 30 мөнгөөр худалдсан. 5 4 3 2 1. За, дараагийн хүн. Юдас. Юдас. Финал хоёр ихтэй. За, финалын хоёрт бүгд амжилт хүсье. Чам байна, чам байна. За, би эхэндээ Есүсийг хавчигч байсан. Паул. Паул. Би Дамаскын зам дээр хараагүй болсон. Паул. Паул, за Саул байсан тий. За. За би Есүсийг гурав удаа үгүйсгэсэн. Петр. Петр. Би олон захидал бичсэн. Петр. Өө биш ээ, биш. Паул. За эцсийн хариулт. Паул. Паул. За. За дараагийн асуулт. Би Есүсийг оршуулсан баян хүн. Юу? Би Есүсийг оршуулсан баян хүн. Баян хүн. Би баян хүн байх. За Есүсийг өөрийнхөө булшинд өөрийгөө оршуулах гэж бэлдэж байсан булшинд оршуулсан нэгэн гэсэн. Есүсийг загалмай дээрээс авч оршуулсан хүн. Монголчуудад ер Дагалдагч нарын нэг нь юм болов уу? Дагалдагч нарын нэг нь юм болов уу? Дагалдагч нарын нэг нь Нэг нь. нэг нь гэж. За эцсийн хариулт мөн үү? За. За дагалдагч нарын нэг нь за биш байлаа. За. Мэдэхгүй. За дараагийн асуулт. За. Хоёулаа мэдэхгүй. За би Есүсийн амилалтыг анх харсан эмэгтэй. Мария. Мария. За. За би бол усан дээр баригдсан том хөлөг онгоц. М? За энэ сонин асуулт. За. За би бол Давидын зэвсэг. Давидын зэвсэг. За Голиаттай тулалдахад хэрэглэсэн Давидын зэвсэг. Дүүгүр. Дүүгүр. Юу ч байж магадгүй. Би бол Мосегийн гарт байсан. Мосегийн гарт байсан. Таяг. Таяг. За. Би Есүсийн төрсөн хот. Бэтлехэм. Бэтлехэм. За. Есүс хэдэн шавь нартай байсан бэ? 12. 12. За. Ах дүүсдээ атаархагдаж нүхэнд хаягдсан нэгэн. Йосеф. Йосеф. Ямар буруу юм бэ? За. Надад шиш маа. За. За би Бурханаас зугтаасан ч зөрүүдэлж зугтаасан ч буцаж очсон иш үзүүлэгч. Йона билүү. Йона. Би шөнө оддыг тоолж амлалт авсан. Авраам. Авраам. Би хаан байсан ч бурханд дуулгаваргүй болсон. Хаан байсан ч дуулгаваргүй болсон. Хаан байсан ч бурханд дуулгаваргүй. Хамгийн эхний хаан болсон. Саул. Yes. Тэгэхгүй бол бусд нь зөндөө олон хаан. За би Елигийн шавь байсан. Елигийн шавь гэсэн. Елигийн шавь. Ели иш үзүүлэгчийн шавь нь байсан. Шавь нь хэн гэдэг вэ? Шавь хэн гэдэг вэ? 5 4 Бодож дөө Элия. Элия. Елиагийн шавь. Елиагийн шавь гэсэн. А Элиягийн шавь нөө. За. За. За би өвчтөй байсан ч гол угаагдаад эдгэрсэн. Нөгөө юуны цэргийн жиж юм блэ? Нааман билүү Нааман Нааман. Нааман. Нааман билүү нааман билүү. Нааман юм нааман гэж байгаа юм шиг.